Part 2 дээр би сая санаандгүй унтраасан шүү. Тэгэхээр миний нөгөө нэг камер биш болохоор тэгэл Зүгээр л надад тэгээд болох. Under mother motor гэхэр ээж үсттэй. Англиар бол motor momo хоёулаа үстэй. My motor. Та нар ингээ миний яаж байгааг үзээд тахаар энэ сонсож байгаа дуугийн нэрийг мэдмээр байвал дууных нэр нь Black Magic шүү манайхаа. Сая манай гэрийн хаалгыг тохирчлоо. Yeah. His potion. Яна уучлаарай. Би шигтгээ дуусгачаад яа харуулъя. Талд нь оруулж шүү. Энэ хомогийн чид гэдэг дуу аймар гоё заа. Аа энэ бүр аймар гоё. Үнэхээр гоё, би энэ үнэхээр дуртай. Яа, би Читос-ын амт нь ч гэсэн аймар гоё. За тэгээд Cheetos гэд хайгаарай за. Нөө би яанаа нэг бичлэг хийж байгаа мартаад. За тэгээд нэг иймэрхүү болсон. Аа за зүгээр ингээд тавьчих юм. Юураа харуулчих. За нэг иймэрхүү болсон. Нээрээ эм гоё байгаа зү. За би нэг сая чанга сууж хийлээ. Тэр манай ээж надаа манай ээж баг үнэхээр гоё амттай. Надад мик байхгүй болохоор би жоохон сул ярьж байж магадгүй шүү. За тэгээд нэг иймэрхүү ийм их хийсэн. Та нарт нэг их аймар их юм шиг харагдахгүй л байгаа л даа. Надад бол аймар их за. Тэгээ би бүр бичлэг хийж байгаа мартаад дахиад эндээс ингэж хийгээд. Тэгээд энэ дээр нэ. Юу мөвжи мөвж гэж мөвжи гэж ямар утгатай үг вэ? Дугуйн дээр мөвжи гэж. Цаасан мангартад хуулаад авчихсан. Тийм болохоор ингээд тиймэрхүү л байна. Йой, сайн надад ингээд энийг ингээд дүүртэл байсан штэ. Тэгсэн чинь одоо ингээд энэ дууны нэрийг авахыг хүсвэл нэр нь болохоор G A юу гэнэ? Хасар N гэчээд and J юу гэнэ? Энэ хасар наран чимэг Ж наран чимэг гэнгүүтлээ A Talented Motor Song гэсэн байна. За, тэгээд би нэг солилоо шүү. Битгий уурлаарай. Hello. Hello. How are you? I'm so excited. Okay, what is the name of the group? We are Team Soulati from South Korea. Korea. And why are Hello Kitty-гээ юу идсэн бэ чи? Юу гэнэ ээжээ? Hello Kitty гэж юу идсэн? Ямар Hello Kitty? Наач юм шүү дээ. Аа. Хэлээрэй. Хөө. Энэ Юу юм? Хэн юм өгсөн? Би мөнгөөр авсан. Ямар мөнгө өгсөн чамд? Үгүй, надад таны өгсөн энийг эртээд өгсөн 2000 оогоос үрсээр аваад 1500 үлдсэн. Тэрний мянгаар нь энийг аваад 500-аар нь болохоор нэг French fries гэдэг нэг гурав дотор гурван ширхэгтэй нэг эзэн шиг. Yes, ээж. Кетчуп байхгүй шүү дээ. Оо. Би гараад аваад ирэх үү? Наад нууцтай байхгүй. Ямар кетчуп байдгийг? Би ямар ч байсан танихгүй шүү дээ. Ямар ч хамаагүй кетчуп алга. Энэ кетчуп уу, jelly гэдэг. Йоо, ямар. Та тэгвэл гараад аваад ирэх үү дөө. Чи тэгвэл аваад ирчих шүү дээ. За. За, дууссан. Би ажилтаа болчихлоо. Гарах. За, залуусаа, би гарах ажилдаа болчихлоо. Тэгээд гарчхаад буцаа ороод ирье. За. Би тань ч гэсэн авч хийгээд үзээрэй. Айгүй гоё болж. 5-ын эцэст болсон Байцгаана уу? Баяртай удахгүй уулзъя. Нэг тараа. За, тэгээ. Би нар өөртөө зориулсан юм зайрмаг хийсэн хөлдөөцөн. Сая миний хилэн дээр наадсан шүү дээ. Би гаднаас ороод ирлээ. Дэлгүүр очиод ирсэн. Манай ээж хоёр дэлгүүр ороод юу авсан, юу сувилсан. Спагеттинийхээ юмнуудыг Бөөл болон талаар тай гэх бүх цагаан сараар одоо эдийн ундаа юу вэ? Тэгэхээр бүх зүйлийг амттай болгож бэлдэж болно. Эхнэр эх нартай зориулаад Одоо аймар орой болсон. За, ингээд эхнээс нь шууд тийм, одоо ингээд дээд болгон дээр нь одоо өөрсдийнх нь нэрнүүд байгаа. Одоо би нэг хийсэн. Тэгээ би үлдсэнийг маргааш өглөө хийе гэж бодож юм. Би одоо энийг яаж хийх вэ гэнгүүт байгааз эхний шөгийн эхний өдөрт нь энийг энд дуусгана. Дараагийн өдөрт нь энийг дуусгана. Дараачихад нь энийг, дараачихын дараагийн дараачихын ингээд нэг 5 өдөр. Бүх. болохоор 9 хичээх юм. Oh wow. Really? SpaceX. Энэ цагаан сараар хэдэн гэснийг хамаатны зам жаа. За ингээд жоо дээш харж. Баац явчаад ирлээ. Цагаан сарынхаа эдгээр дээр өмсөх. Оо. Тэр цод. Оо, баярлалаа. Баярлалаа. Ямар гоё. Энэ хөндийн өргөлтийн тамир шиг. За, хэлзмээрээ. За, энэ мэдээж манай Цогтой ахын маань. Энийг өнөөдөр бууз мууз болгочихгүй шиг үзэж байна. Яг амар. Яг бууз аягүй зүгээр бодолт модолт. Тэгэхээр бүгдийг та нарын одоо өгсөн арзмаараа хийсэн байгаа. Бүгдээрээ та нарт зориулагдсан ийм хувцаснууд Миний арзмаар хэн өгöв? Ямар аймар гоё юмд ороод ирэв ээ бороо. Аа, яа, чи манай зоожсан да. Тийм ээ. Баярлалаа найзуудаа. Нээрээ хүний үргэлж найз нөхдөрийн шинж гэж манийга өдийг зэрэгцэн бичирч явж байгаа. Тийм олимпийн хувцас өмсөж байгаа. Баярлалаа та нартаа. За, энэ болохоор минийх байна. Оо, тэгээд үгүй. Энэ миний амар. За, бид нар хувцас солилоо. Бид нар хувцас солиод өмсчихлөө. Царайлаг хүмүүс ийм хувцас өмсөхөд яасан ч гоё харагддаг۔ Энэ хувцсыг яагаад би өнөөдөр ингээд багш нартаа бэлдэж ингээд зориулж оёулсан бэ гэхлээр манай Монголын маш сайн сурвалжилсан дээл байгаа. Тийм болохоор ах эгч нартаа бас 2024 оны хамгийн бас нөгөө хайлайт болсон дээл болохоор та бүхэндээ ингээд сэтгэлээ шингээж ингээд уурлан бэлтгэсэн байгаа. Чиний нэг хурдан хамаатандаа харуулмаар байна. Буузаа хийгээд салаадаа харин. Тэгээ энэ хувцастайгаа жоо. Аа, би та нарыг яг ингэж хэлнэ гэж бодоод бас хувцас бэлдсэн байгаа. Йоо, ашиг. Энд бэлэн тавиад болохгүй. Царайлт ингээд далж байгаа номс. А тэгээ хийж гоо. Усан ингээд Монголиа. Marathoner Mattachling Sira. Чамигийн урьдчилан бэлдсэн би эвтэйхэн хувцсыг оролцогч нар мэдээ аниж сонгох болно. Үзээд болно та. За, энийг Би. Хоёр дахь явах би. За, энийг яах вэ? Аа, би. Нэлийн сарпаанлаг юм баригдаад байна шүү. Гэрмикс баруун уу зүүн үү? Баруун. Гэрмикс авсангүй. За, Содоо баруун уу зүүн үү? За, би ч гэсэн баруун. Юу? Э, миний хүүхдүүд хаашаа давхнаад юу вэ? Нүдээ нээж болчихоо. Би та нарыг хармаар байх юм. За, нүдээ нээ. Яг чи би одоо яг ямар яг бүр олдоороо Энэ хоёр аймар cool. Хүүшээ. Харин өмнөөс Ингээд үү. Би ч гэсэн бүр яг тохиолдож байж шээ. Салаад би болохоор хэцүү. Чимээгүй яваач. Yes. Үнхлээ эмээ. Одоо. Гэрлийг уяраагч Анкер Цогтоо. Эзэмхийн гүнж Remix. Цэвэр цэвцэгрийн цэвэр цэвэрлэгч Чами. Надад хурдан хашилтаа болсон шиг тэр. Тэгээ бүр жил болгон цагаан сар гэж сонссон юм. Наад модон хоёр савыг чинь би тэр салаад гэж авсан шүү дээ. Манай бол. Ийм юм авъя гэж чи өөртөө юу ч авахгүй байгаа. А ийм түмэн хоёр сав байгаа. Энэ манай гэрийнхэн. Тэгэхээр наа юм чи борцсон мэт мэдэн тэгээ борцоо хийж тэгээд одоо хин шүү гаргах. Хин шүү гаргах. Цагаан сараар ёсондоо хин шүүн гаргадаг юм ээ манай. А энэ чинь нилээ жижиг жижигхэн эрчимтэй сонгоно. Йоо, наа чамар аймар анхтай юм бэ. Энд хүртэл бүр бэлэвсэн гэж байгаа. Оо, яна бичлэг явуулаад юм уу? Ёстой уучлаарай, баяртай. Дараагийн бичлэг дараагийн бичлэгээр маргааш уулзъя. Гарын хэсэг.